хасан байцгаа нөө энэ орой бодисад үе явдалд орхон номоос төврэлэн хүрвч байгаагийн уурын уг шалтгааны төвч хэсгээс та бүхэнд номын тайлбар хүргье. Эхэнд нь ном хэлж байгаа хүн болон сонсч байгаа хин бэ? Сэтгэлээ засах хэрэгтэй учраас санжиж цомоо буюу дээд төлөвний авралыг одуулан бодин сэтгэлийг үүсэх энэ утгыг өгүүлсэн номыг чадчихвал хамтдаа уншъя. Хэрвээ чадвал өмнө хэлсэн айдлаар бодож гоорой. Санжи чонон цогж чононла жанчо бардо тани жавсоче таги чөшө чиве цономже доло пенчерон санчен дубарашо санжи чонон цогж чононла жанчо бардо тани жавсоче таги чөшө чиве цономже доло пенчерон санчен дубарашо санжи чөдон цогж чононла жанчо бардо тани жавсоче таги чөшө чиве цономже доло пенчерон санчен дубарашо. Tadalım ömür tamir gence avam bota çeçenler san çöçe çöla cava cevana. Sence sombara doşe şan devi çür çürba deta şeçe tembi çönan çir nedir şeş. Namo sayı ki danlu tan ne cenga tulan tadan biye ki nam dan tova kunce tanan çe sombar tamce ki don tage çöten do. Zahpı çıdı yaptılarkı noman. Амтны тусын тулд би өөрөө гэн бүгдийг арилгая гэсэн бодин сэтгэлийг хэрхэн төрүүлэх, түүнийг төрүүлээд амтны тусын тулд ямар зохиол буюу одоо ямар үүлийг өөрөө эрхэмлж явах вэ гэдгийг өргөн дэлгэрээр ингэж удаа ялцсан гайхамшигтай ном байгаа. Тэгвэл энэ бүгдээс амтны тусыг бүтээхэд төвчээр хэрэгтэй. Хүн туслая гэхэд одоо хязгааргүй амтны тусыг биш юмаа гэхэд хүн одоо өөрийн ахтууч байна уу эсвэл одоо зовж яваа хин нэгэн туслая гэхэд өөрийн зүгээс сахилга баттай, ёс журамтай, ёс суртахуунтай байх хэрэгтэй шүү дээ. Одоо тийм байдаг бол хамаг амтнд туслая гэвэл түүнд өөрийн зүгээс
цаадгүй муугар хэлж болно. Өөрийн тусын хариуд өөр хүн харахтул ээж хаваас гэмээр халаглахаар ийм хариуг үйлдэлийг үзүүлж болно. Тэр бүгдэд төвчөртэй бий чадвал та өмнө хийсэн болон тухайн үед хийж байгаа буйна муу сэтгэл тэр тусмаа уурын одоо сэтгэл дарчихгүй байх ийм учиртай. За ингээд уурыг төвчхэд олон талаас нь найлдаж байгааг энэ хэсэгт бол уурын уг шалтгаан уур юунаас бий болоод энэ түүнийг та мэдэж уурлаас өмнө мэдэж ямар үед би уурлаад байна? Яах лэр би уурлчаад байна? Уурлж явах үед би ямар арга хэмжээ авах хэрэгтэй гэдгийг 50 байх үедээ та мэдэж өөртөө дадуулж байвал би ингэстэй шүү. Би ингэх гээд үүдэг энэ буруу шүү. Ийм учраас би ингэн шүү гэж ингэ дадуулж байх юм бол та уурлж явах үед муу сэтгэл тэр тусмаа ууртай тэмцэхэд илүү үр дүнтэй. За уурын уг шалтгаантай тэмцэхэд уурын уг шалтгааныг хүн таньж мэдэж түүний одоо эрхэнд автахгүй байхын тулд энд хоёр талаас нь ингэ зодолж ялцсан байна. Нэг нь бол шууд надад хин нэгэн хорл хүргэж ивэл тэр би магадгүй өөрөө сэтгэлээ зүвж олоод чадахгүй бол уурлах шалтгаан болчихно. Хэрвээ сэтгэлээ зүвж олоод чадвал тэр хүний шууд надад үзүүлж байгаа энэ хор хөнөөл нэг талаас хор хөнөөл одоо өвн хүсгээр юм биш. Гэвч нөгөө талаас тэр тустай болож хувиргаж чадвал өөр тухаарл өөрөө хүн сэтгэл улам энэрийг нь өгүүлсэнгүй болох бүр цаашлах юм бол асар их буян хураах ийм уг шалтгаан болж болдог. Өмнөх тайлбарда би тавхан номдрахсан нэг дамжуулж хэлжсэн та санаж уух. Хүний надад хандаж гаргаж байгаа буруу үйлдэл тэр хүний үг үйлдэл юу вэ? Энэ маань хувь хүн миний уурлах шалтгаан болох уу? Миний амьтныг инэр нь өгөх би өөрөө төвчээрийг бий болохыг шалтгаан болох уу гэдэг тухайн үед яаж хүлээж авахос болоод байна гэж ингэж одоо өмнө альцсан байсан шүү дээ. За шууд хүн надад хор хөрөвөл би тэрийг нөхцөл байдлыг ажиллаад тэнд уралж болохгүй. Шууд биш юм аа гэхэд өөр юмар дамжуулж надад хор ирж хөргөж ивэл түүнд ч гэсэн уралж болохгүй. Жишээлх юм бол ингэсэн байна. Хүн намайг модор цохлоо. Шууд намайг модор цохлоо гэж бодоход шууд надад хор хүргээд байна. Энэ намайг илдвэр дормжлоод байна, хилээд байна, зодоод байна, илдвэн янз бүрийн хорлох үйлдэл хүргэж ийн гэвэл хүн мод аваад намайг цохих юм бол та модонд уурлах юм уу? Шууд надад хор хүргээд байна гэж цаад хүнд уурлах гэвэл түүнтэй яг адилхан модонд бас мод шууд ирээд миний бие өвдөх, хорсох ийм одоо зовлон бий болгоод байгаа юм биш үү? Тэгвэл модонд уурлах юм уу гэвэл эсвэл одоо хүн мисэр янз бүрийн хорл хүргэвэл мис мод тэдгээрт нь одоо уурлах юм уу? Тэнд бид уурлахгүй шүү дээ. Хүн мод аваа зөхөхөд модонд уурлахгүй байна да. Хүн модонд уурлахгүй. Ягаад модыг тэр барьж аваад намайг зөхсөн учраас цаад хүнд нь би уур хүрээд байгаамаа гэж ингэж бодно гэвэл тэгвэл танд шууд уурыг хүргээд байгаа цаад хүнд битгий уурлаа. Тэр хүнээр ийм үйлдэл хийлгээд байгаа тэр хүний муу сэтгэлд нь харин уурлах хэрэгтэй гэж ингэж одоо альцсан байна. Саний жишээг яг бодит байдал дээр холбоод бодох юм бол одоо уйлдуулаа бодох юм бол нэрэл одоо тийм шүү дээ. Хин нэгэн бидэнд муухай үг хэлээ. Тэрнээс болоод сэтгэл тавгуутаад тэрнээс болоод хүн цохлон бүр дамжсаар угаад хуур хилэн болоод ингэж ирэх үед бол тэр хүн намайг муухай үгээр хэлсэн одоо юу гэдгийг маша чи нэг өөрөө тийм биш байтал намайг нэг муугаар хэлчихлээ гэж бодоход яг хэлчихсэн шиг нь өөрөө яг тийм болчихлоо гэж бодоод байгаа шүү дээ. Энэ хүний хэлсэн шиг би юм болохгүй гэж ингэж одоо нэг талаас бодох нь бол модор намайг цохиод авлаа гэхэд мод нь би уурлж болохгүй гэдэгтээ бас нэг талаас жишиж бодох ийм нөхцөл болох юм байна. Бид ер нь уур гэдгийг төвчгийн тулд одоо хүнээр ярих юм бол миленсийн бэлтгэгдэж байж бэлтгэл хийж байж ингэж байж одоо түнтэй тэмцэнэ. Ингэж одоо тэмцэхийн тулд биеийн бэлтгэл гэхээсээ илүү өөрө сэтгэлд учир шалтгаан
үндслүүдийг нь сайн бодож, ингэж олон дахин бодож сэтгэлдээ дадуулж, ингэж бяслах юм бол та түүнтэй яг тэмцэх зөв арга олж байгаа гэсэн үг ээ. За цааш нь хэрвээ хүн надад хор хүрүүлээ гэхэд хүнд нь буруу өгөхгүй, цаад хүнийг тийм болгоод байгаа муу сэтгэл буруу өгөх юм бэ. Тэгээ муу сэтгэл буруу өгнө гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр тэр хүнийг ийм үйлдэл хийгээд байгаа муу сэтгэл гэж муухай юм а гэж бодохоор би өөрөө яг тийм сэтгэл давтаж болохгүй штэ гэсэн ийм сэтгэл хүчтэй төрч чадна. Түүнээс гадна энэ хүн ийм сэтгэл давтаад ингэж одоо хэцүү буюу буруу үйлдэлийн наашаа үзүүлж байгаа нь зайлшгүй энэ хүнд өөрийн эрх алгаа гэж цаад хүнийг өрөвдөх сэтгэл төрүүлэх юм бас том хүчин зүйл болдог, чухал хүчин зүйл болдог. Энэ бол өөртөж тустай. Ахаа тийм сэтгэл давтахгүй байхад цаад хүнийг энерж өрөвдөх сэтгэл төрөхөд бас нэг хүчин зүйл болж өгдөг. Ингиж бодох юм бол хамгийн андаж ийм ач тустай шүү. Энийг та бодорой гэж. Хэрвээ надад бусдын хорл хөнөөл байна уу? Нэг зовлон хэцүү юм толгорлоо гэвэл энэ хиний буруу вэ? Эний гол буруутан юу вэ гэдгийг та бодох хэрэгтэй. Хэрвээ бусад надад хор хөргөж ивэл тэнд гарцаагүй миний гэм буруу, миний урд хийсэн нэг үйл өөрөөс хамаарах хүчин зүйл байж ийж л надад тийм ирлээ гэдэг энэ санааг альтчихвэн. Бивэр урд амтнд ийм хорлыг хөргсөн учраас эдгээр амтн надад өнөөдөр ийм хорлыг хөргөлээд гэж ингэж одоо бодох хэрэгтэй шүү. Ягаад үүл хийгээгүй үрийг амсахгүй гэж. Үүлийн үрийн ерөнхий ойлгоход дөрвөн гол ийм онол бид ойлгох хэрэгтэй ойлголт байдгийн нэг нь бол энэ шүү дээ. Хэрвээ би уг үрийг нь суулгаагүй бол, угийг нь эхлэгийг нь тавиагүй бол түүнээс надад тийм үр дагавар гарахгүй. Хэрвээ өнөөдөр надад сайн ч вэ, муу ч вэ нэг юм тохиолдол байгаа бол түүний уг түүний тодорхой хүчин зүйлийг би хийсэн гэсэн үг ээ. Уу би ерөөсөө тийм хийгээгүй гэхэлээ та энэ насанд хийцээр нөөрэө санахгүй ч байж болно. Энэ насанд ерөөсөө хийгээгүй билээ гэхэд урд насанд хийсэн ийм бас үйл энэ насанд боловсрох байд юм аа. Үүлийн үр гэдэг чинь түүний дөрвөн хүч гэж бид номонд номын үгээр альцсан байдаг. Дөрвөн хүч урд хийсэндээ гэмшиг тэргүүтэй. Тэгэхээр дөрвөн хүчийг бүрдүүлэх буюу яаж намжчлал тухайн үйл намжлагдж түнээс зовлон гарахаар гарахгүй болохоор тийм болдог байв. Тэр давуу намжлаагүй зүгээр байлгаал байхад хичнээн төрөл өнгөрлөөч, хичнээн төрөл хүн дамжаа төрөлөө солиод явлаач тэр шамшигдахгүй байж байдаг. Үйл шамшигдахгүй гэдгийг санах хэрэгтэй. Энэ бол үүлийн үрийн үднэс та тухайн асуудалд хандаарай. Энэ бол зовлонгийн үг шалтгаан нөхцөлийг зовлон уурлах ийм одоо шалтгаан руу авахгүй. Зовлон өөр тохиолж байгаа, бэрхшээл тохиолж байгаа. Харин эрэг тал руу хувирган аврах ийм одоо нүдийг нээж өгөн шүү гэж ингэж айлтж байна л да. Бидний жаахан байхад тэгж настачууд ярьдаг байсан. Энэ аав ээж их зовоож байгаа нэ энэ ч одоо их л зовондоо гэж зарим хүмүүсийг хэлдэг байсан. Тэгээс үл том болоод нөгөө нэг энэ их зовондоо гэж настачууд яриад гэсэн хүн юм яаж амьдрэх юм бол гэж одоо өөрөө ирэхгүй л бодогдоод тухайн амьдралыг нь яаж үт юм бол гэж анзаарах ийм одоо тохиолдлууд их юм уу анзаардаг болсон. Тэгтэл нэрэл одоо аав ээж их зовоож үл хүндэтгэж юм л бол юуны төрөнд өөрийгөө зөвтгэж уурладаг, уцаарладаг, зарим үед гар хүрдэг ийм тохиолдлууд одоо хин тохиож исэн тэр хүмүүс настачуудын буруу гэж зэмлэж исэн хүмүүс амьдрал дээр их сайхан амьдарч чадахгүй их олон байгаа. Ийм болохоор энэ нь бол хүн ер нь бусдад тэр тусмаа өөрийн аав ээж, гэр бүлтэй хүмүүс бол гэр бүл хань ижил тэдгэр хүмүүстэй одоо уурлах, уурлахаас гадна үзээ ятсан орсон ийм одоо муу сэтгэлд эзэмдээ өөрийн эзэмдүүлээ тэм сэтгэлийн үүднээс гар хүрэхч гэх юм уу ийм одоо буруу үйлдэлийг бий болгож байгаа нь бол ирээдүйд өөрөө л зовлох ийм үйлийг хурааж тэрний эргээд дараа нь өөр хүн өрт нь хор өргөх ийм актер юм болно. Бодсод явдал орхон номон дээр гарсан байдаг шүү дээ.
нэг хүн аав нь далайчин байгаад тэгээ далай одоо олон хүнийг авч явж газарчилж ингээд тэр олон хүмүүс очтгүй арал дээр очио тэндээс эрдний чулуу гихмэд ийм одоо нандин ховор зүйлсийг хүмүүс маш авчраад ингээд хураа газар авчид түнийгээ зарж амьдртаг ийм аав нь далайчин далайд хүмүүс авч явдаг ийм байдлаар амжиргаагаа залуулдаг байгаад ингээд далайд золгүй байдлаар аав нь эндэж ингээд ээжний хүүдээ нууцсан байдаг гэж бод тийм ээ. Аав нь хэрвээ далайчин байсан гэдгийг хүн мэдэх юм бол эндэх гээд дээр үед одоо удам за дагна гэх юм уу их аав тийм ажил хийж өсөн бол хүүхэд нь тэр их хийнэ гэсэн одоо удам залгаж гэж хэлдэг баха монголоор удам залгаж ингээд одоо заламжлан цаашаа авч явдаг ёс хүчтэй байсан байна л да. Ингээд хүү хураа газар ээж нь нуусан хүн зөв 8 арилж эрхлээд ингээд нэлээ ашигтай ажилдаг болоод ээжтэй нэг алтан зоос авчирч миний одоо ажил хөдөлмөр сайн байна 8 арилж сайн байна гэд түүнийхээ ашигаас хэд ээжтэй өгөхөд ээж нь их маш ээжтэй үнэн сэтгэлээс өргөсөн ээж нь ч их баярлсан их буюу хорасан байдаг юм байна. Дараа нь алтан зоосоо нэгийг 2 болгоод сүүлдээ 4 болгоод 8 болгоод 16 болгоод 32 хүртэл алтан зоос авчирж ээжтэй өргөж баярлуулсан байдаг. Ингээд тэр залуугийн ажил нь улам сайн болоод байхын хэрээр өөртөө нэг чиглэлээр 8 арилж эрхэлдэг хүмүүс өөрсдийн чиглэлээс тэр залууг холдуулахын тулд чи яг ийм газар ийм ажил хийх хүн биш ээ. Чи бол далайд явж одоо өөрийн амжиргаагаа залуулах хэрэгтэй хүн. Яг тэр чиний авч далайч хүн байсан юм а гэж хэлээд тэрхүү тэрийг ээжээс яриад асуусан чи ээж нь тийм ээ миний хүүгээ ав далайч хүн байсан. Далайд цолгүй байдлаар эндэтсэн юм байна. Ийм учраас чи хэрвээ тэрийг мэдвэл би далайч юм бол ингээд дахиад ингэх вэ. Ингээд далайд явах юм бол ахаа тийм цолгүй юм болох вэ. Тэгвэл бас харамсалтай байна гэдэг ингээд нуус юм а гэсэн чинь залуу уурлаад тэг би тэгвэл далайч юм бол ерөөс энэ ажлаа болно гэдэг. Тэг ээж нь гуйгаад болохгүй, аргадаад болохгүй, сүлд ойлаад болохгүй. Тэгэд явна гэхлээр нь хөлөөс нь ингээд зуурсан байдаг ш тийм ээ. Зуураад хүүгээ явуулахгүй гэдгсэн чинь хөлөөрөө ээж хаа толгоороо жийж тийрээд тэг ээж нь одоо хүчин мөхсдөж гараа хөлийг алдаад ингээхүү талад яваад тэг талад явж яваад төр амсгийг болоод нэг арал дээр очиод хүмүүс буугаад ингээд тэр юмээ сонирхоо явж байхад нөгөө залуу чинь гинт хүмүүсээс баримжаа алдаа төөрөөд тэг явж утл нэг сайхан орд харшиг юм харагдаа. Тэгээд тийшээ очимоо санагдаад цаашаа яваад хашаагаар нь ороод гэтэл хаалган хаагдаад гарч чадхаргүй болоод ингээд цаашаа явж утл хүмүүс эхлээ тэр чинь нэг алтан зоос үргэснийхөө яг одоо буйн боловсрч сайхан аз жаргалын мэдэрч хоёр алтан зоос үргэснийхээ дараа яг түүнтэй адил аз жаргал сайхан юм улам илүү сайхан сайхан юм өртөн тохиогоод тгийж явсаар байгаа сүлд тэр орд харшиг юмд очиод хаалга нь хагада цаашаа явж идэл хүмүүс ордуу тавьж байгааг хараад очиод юу болоод энэ хүмүүс ордуу тавиад байна вэ гэсэж толгойд нь юм шаагдцсан. Тэгэл одоо толгойн өвдөд ордуу тавиад тэг яасан бэ гэсэн чинь энэ бас нь би ээжийнхээ толгороо өшгөлцсөн юм а. Түнээс болоод ингэ толгой өвдөх зовлон тэр боловсроод ингэж одоо зовж байна гэж хэлсэн байдаг. Тэгээ тэрийг сонсоод нэрээ би чи ээж рүү толгороо хөлөж ийгээ өшгөлцсөн штэ гэж бодтол толгойд нь юм шигдэж ирээд ингээл одоо толгой өвдөн гэдэг энэ зовлон өөрөө эдэлж. Тэг эдэлж явах үед би юу гэж ээжийнхээ толгороо тгийж өшгөлвө гэж харамсаад ер нь би нэгэн төлийн буруу юм хийчихсэн. Ийм зовлон амсч байгаа учраас энэ толгойн өвчин миний эдэлж байгаа энэ толгойн өвчин одоо эдэлж байгаа ирээдүйд эдэлж мэтэр байгаа амтэн бүгдийн толгойн өвчин миний энэ өвчнөөр өнгөрөөсэй тэр бүгдийн өвчнээ би үүгээрээ эдлээд өнгөрөө гэж ингэж одоо амтэн бүгдийн толгойн өвчин арилгая гэж бодоод бодох дээрөө тэр одоо толгой шигцэн байсан юм унж ингээд тэр толгой өвдөх зовлонгоос гэтэлсэн гэж бодсод үе явдал урахын номонд гардаг шүү дээ. Энэ нь бол хүн ямар үйл хийж байна түүнтэй адилхан үр дагавар үйл боловсртоо гэдгийг нэг жишээ. Энэ нь бол өөртөө зовлон хүн хорлох хэцүү юм тохиолдох үед та битгий цохол дараа. Тэр би өөрөө урд хүнд ийм л юм хийж исэн учраас
түүний үрд өнөөдөр энэ хүн надад ийм хийж байна гэж ингэж бодох хэрэгтэй гэж. За цааш нь хэрвээ танд зовлон хэцүү юм тохиолдож байгаа бол зовлонгийн ууг танд зовлон бий болгож байгаа одоо мэс вэ нү эсвэл мод шийдэм юу вэ тэр таны зовлон мэдэрч байгаа би хоёулаа тэр зовлонгийн нэг хүч бий болох хүчин зүйл болсон гэж ингэж тайлбарлаж байна. Хэрвээ цаад хүн өөр чинь хорл хөргөж байгаа мэс өөрийн би хоёулаа таны зовлонгийн уг болно. Яагаад вэ гэхээр тухайн одоо цаад хэн бэ? Тэр бодгал цаад хүн тэргүүтэй бодгал нь хэрвээ мессиг танд одоо дүүрэх байна уу? Эсвэл одоо танд мессээр хорл хөргөж байгаа. Та биеэрээ тэр зовлон өөрөө мэдэрч байгаа. Хоёулаа таны өөрийн зовлон бий болгосон. Ийм нэг нь бол мэс. Таны бий байхгүй байсан бол тэр мэс байна уу? Эсвэл мод зөхөр байна уу? Тэр үнгээ та өөрөө зовлон мэдрэхгүй байсан. Тэгэхээр энэ зовлон мэдрэхэд нэг хүчин зүйл таны бий тодорхой хүчин зүйл нь болсон байна гэж айлдж байна. Таны бий байгаагүй тэр хүн модор юу зөхөх юм? Тэгвэл та яаж модор зөхөөлж байгаа зовлон тэр одоо тав байдлыг өөрөө мэдрэх юм бэ? Ингээ бодхолоор таны бий тань зовлон бий болгож байгаа тэр мэс тэргуутан хоёулаа байж биш таны тэр зовлон бий болсон байт. Тэгвэл та энэ надад ингэж зовлон бий болгож байгаа учраас би уурлахын зүг гэж бодож ивэл таны бий ч гэсэн тань зовлон бий болгож чана. Та биендээ одоо уурлах юм уу? Гүй шүү дээ. Тэгэхээр зовлон бий болгож ингээл уурлах гэдэг нь бид уурлахын зөксгүй уурлахгүй гэдэг олон юм чинь бас зовлон бий болгоод байна шүү гэж та өөрөө ингэж хүлээж авч бодоорой. Энэ нь бол зовлонгийн уг та өөрт нэг зовлон бий болоод ирэх үе түүнийг уурын шалтгаанд явуулахгүй байх ийм үндслүүдийн нэг болно шүү гэж айлтж байна. За зовлон бий болоход хүчин зүйл болж байгаа энэ бие бид инхрийлээд энэ биеийг сайн байлгах гэж боддог. Бие сайн байлгах гэж бодох зүйл дээ. Гэхдээ бид бодит байдлаас хэтрүүлж ингэж одоо хүсэл гэдэг юм уу түндэ автаад ирэхлээр тэр шунал бол чавардаг. Тэгвэл биендээ одоо хит сайхан бэлгий гоё юм өмс цун гэж бодит байдлаас хитэрсэн шунал мухагийн одоо мухагийн сэтгэлээр өөрийн бэлэг оюуны мэлмээ сохорсон байгаа би. За энэ бүгд бол хэрвээ хин надад зовлон би хорл би болгоо түүнээс би ууралж ин гэвэл тэр зовлон би болгож өгчин зүйл дээр энэ мунхаг гэдэг чинь хүн нүдний юм харахгүй болчвол юм бүдэрч унах ян зүрийн одоо таагүй юм болж мэднэ түүн шиг юмыг мөн чанарыг эргцүүлж одоо билүү оюун маань энэ мунхагийн сэтгэл гэдэг намайг эзэмдэх үед тэр маань юм харж чадахгүй сохорж байгаа байдал юмын мөн чанарыг зөвөр нь харж чадахгүй юм болдгоо ийм болцсон байгаа энэ намайг эзэмдэж байгаа ийм үед энэ би одоо дийлдээд ингэж байгаа хүн би өөрөө одоо өөртөө уурлах хэрэгтэй болох юм уу? Тэгэхээр эн чинь хэний гэм юм бэ? Ийм уурын сэтгэл үний гэмээр мунхагийн одоо харах уу гэж энийг гэмээр би ийм байдалтай одоо болж их юм уу? Энэ сэтгэл давцснаас болоод ийм алдаа гарсан. Ингиж байна шүү дээ. Тэгэхээр энэ бүгд хүчин зүйл цаана аль нэг зовлон бий болгоод байгаа хүчин зүйл тэр бүгдэд уурлна гэд болохгүй байна. Тэгвэл энэ гол хүчин зүйл нь юунаас болоод вэ? Тэрийг цугладаж өөр зовлонтой байдлаар хүлээж авалж бол мунхагаас эхэлж байна. Энэ мунхаг гэдэг энэ мунхагийн сэтгэл гэж энэ нисоныси дайсан гэдэг бол та бидэнд энэ одоо болж байгаа юмуудыг дандаа буруу эсрэг тал руу ингэж одоо өөрт зовлон болгож авах юм гол хүчин зүйл. Тэр мухаг гэж сэтгэл бидний бэлгийн оюуныг сохлохоор ингээд дуур гэдэг юм чинь бидийг амархан эзэмдэхэд бэлэн болж байгаа юм аа. Ийм учраас энэ муу сэтгэл эдгэрийг бид сайн таньж энэ сэтгэл дайл болохоор эзэмдүүлэхгүй автуулахгүй байхыг хичээх хэрэгтэй. За тэгвэл ер нь одоо нялхас эгэл төрөл хийтэн гэдэг хин бэ? Зовлон хүсдэг вэ? Зовлон хүсдэг жишээлх юм бол
амтны ам таслан гэдгийг буруу гэж хүн бодохгүй, тэрийг би одоо төвчэй гэж хичээхгүй байснаас болоод өөртөө зовлон бий болгохдаг шүү дээ. Энэ насанд амтны ам таслах гэх мэт ийм одоо зовлонгийн үг шунаж одоо ан гөрөө хийх юм уу? Эсвэл одоо ямар нэгэн байдлаар амтны ам таслахад зөв гэж бодож тэрэндээ одоо дурлж ингэж одоо хийж байгаа нь бол түүний одоо үр дагаврт зовлон өөрт бий болно. Энэ насанд биш юм аа гэхэд дараа төрөлд урд насны хийсэн зовлон өнөөдөр надад бий болж байна. Энэ бид хүсэхгүй байгаач энэ зовлонгийн үг гэдгийг бид жишээлх юм бол амтны ам тасах тэргуут ийм үйлдэлэр ингэж буруу юм хийснээс болоод хүсэхгүй байгаа юм чи ингэж ирж байна. Ийм учраас энэ муу сэтгэл гэдэг энэ одоо зовлон гэдэг маань уг шалтгаан үйл гэж юм байгаад ингэж ирж байна гэж үүлийн үр талаас нь бодох хэрэгтэй. Ахаа жишээ авч байна. Номон жишээлх юм бол тамийн зовлон гэж ирж байна. Тамийн одоо амтны зов там төрөө зовлон эдлэхэд тэрийг одоо зовлонгийн эдлүүлж яадаг тамийн сахиус. За одоо илдэт ой гэх мэт ийм одоо тамийн амтны зовх ой мод нь хүртэл юрдийн бидний шиг биш. Амтны зовхоор дээшээ авирмаар санагддаг. Авирхаар 90 доошоо хараад ингэж одоо сүлбэгдэн дээшээ гарч буухаар ахаа дээшээ эргэждэг гэх мэт ийм байгаа эдгээр бүгд хин энийг бий болгоод байгаа юм бэ? Энэ бол урдын үүлээр ингэж одоо зовх гадна талын бидний зовоо хүчин зүйл чинь бидний үүлээр бий болж ингэж байдаг. Тэгвэл тэнд одоо уурална гэдэг чинь зохисгүй байгаа үсттэй. Ийм учраас бид уурын уг шалтгааны төвчгийн тулд уур юунаас бий болж байна гэдэг. Над зовлон тохох үед миний ойрдны хүн зовх үед би одоо уурлаж байна гэж одоо ингэж нэг нөхцөл байгаа хүчин зүйл болж байгаа. Тэгвэл над зовлон тохох үед тэн битгий уурл сэтгэлээ битгий тагуутвал яаж зовлон гэдэг чинь юунаас бий болж байна гэдэг. Зовлон өөрийнх нь уг шалтгааныг цаашаа та бодож энэ үүлийн үр миний буруугаас авч болж юм байна гэж ингэж бодож чадвал зовлонгийн уг шалтгааныг бодит байдлаар нь харж. Тэгвэл зовлон гэж яаж бий болж байгааг бодит тэрэнд хүн тууширсан байдлаар биш бодитоор харж. Төний бодитоор харснаар нэг талаас тайван байх. Нөгөө талаас одоо би яах вэ гэдэг гарц гаргалгаага яг зөв гарц гаргалгаага олж чадна. Энэ бүгд бол зовлонгийн үгийг арилгах нэг хүчин зүйл болно гэж хэлсэн байна. Асуулт байна уу? Сэтгэлийн амгалантай байдлыг уур шунлаас гадна санаа зовлт болон айцтай байдал их халдагдуулах юм. Хэрхэн санаа зовхгүй байх вэ? Бас зөрөгтэй байх вэ? Үний бурхны номонд юу гэж сургадаг вэ? Сэтгэлийн амгалантай байдлыг уур шунлаас гадна санаа зовлт эсвэл айц гэх байдал их халдагдуулдаг үнэ. Өнөөдөр бид уур гэдгийг хэрхэн төвчөх вэ гэдэг ярьж байна. Таны асууж байгаа яа харахгүй юм уу? Уур шунал ганцхан энэ л хүний сэтгэлийн амар амгалан алдагдуулдаг юм бишээ гэдэг нь та зүгээр харсан байх. Тэгвэл энэ бүгдийг багцлаад та энэ асуулт тавих юм ингэж бичсэн байна. Энд дэр би бас хэдэн санааг зарим сонирхч байгаа хүнд эсвэл мэдээгүй сонсоогүй хүн байвал бас хэлий гэж бодлоо. Ер нь хүний сэтгэлийг алдагдуулдаг юм эсөөс муу сэтгэл. Муу сэтгэл төрөх даруйдаал хүний сэтгэлийн тэр амар амгалантай байгаа байдлыг бодит байдлыг харж чадах тэр тунгалаг байдлыг алдагдуулж байдаг. Өмнө бид нар тавчгаан ярьжсэн та бүхэн санаж байгаа болов уу? Бодис хадуу хүн дээд түвшинд бодис хадуу болоод дээд төлөвний зам мөрийн дээд одоо үе шаттай эрдэм төрүүлдэг бол дээд үе шатны эрдэмүүдийг тодорхой төвшин зарим нь төрүүлсэн байгаа. Тим дээдсд хаяа муу сэтгэл өөрийг нь өөрт нь төрөх юм уу байдаг. Тэр үед тухайн бодис хадуугийн бодис сэтгэл нь орхон бодис сэтгэл бол чадахгүй байна. Тэр үед ерөөхөн бодис сэтгэл юм байна гэж
ингээд хүртэл альцсан байдаг. За алдагдуулаад байна гэдэг юм үнэ санаа зовлоо айц. Хэрхэн санаа зовхгүй байх вэ? Ерөн төвчдөө та сэтгэлийн амар амгаланга яавал алдагдуулахгүй байх вэ гэсэн ийм асуулт гэж би ойлгож байна. Түүнээс гадна айцтай байвал алдагдуулаад байна яа зөрөгтэй байх вэ гэж асууж байгаа юм байна. За ерөн яавал санаа зовхгүй байх вэ? Яв санаа зовхгүй байх уу гэдэгт та юмд ингээд шаналал байгаа гэдэг нь сэтгэлийг ингээд зөнд нь орчихлоор одоо өөрт нь гадны хүчин зүйл урдын нэг авиасар ч юм уу эсвэл олон дахин бодцсны үрээр таныг санаа зовхор бодол эзэндэл авах удаа санаа зовж байна. Санаа зовж эхлэх үед нэрээ тийм шүү дээ яана гэл тийш живжгүй маягтээ сэтгэлийг зөнд нь хайчих юм бол улмал цаашаа гүн санаа зовнил ирнэ. Ийм учраас та сэтгэлийн яг санаа зовин жигэлж байгаа буюу сэтгэлийн амар амгалан алдагдж эхлэх үед алдагдах гэж байгаа тэр үеэс л та өөрийгөө таньж чаддаг болох хэрэгтэй эхлээд. Түүний тулд өмнө нэг би хариултанда хэлжсэн да сэтгэлийг ажиглаж байгаарэ. Сэтгэлийг ажиглаад ямар бодол надад төрөхөөр миний амар амгалан алдагдаад байна гэдгийг та таних хэрэгтэй. Нэг ахад би хэлэхэд пастилээ нэгт ажиглаарэ. Өөрт биэнд сэтгэл зүрхэд ямар ч ачаал байхгүйгээр ажиглаарэ. Ажиглаад онгод надад нэг ийм бодол төрөх үед миний сэтгэлийн амар амгалан яг алдагдаад байгаа юм байна. Надад нэг ийм бодол төрөх үед би санаа зовоод байгаа юм байна. Ийм бодол төрөх үед намайг айц гэж юм одоо эзэмдэд байгаа юм байна гэдэг. Юунаас санаа зовоод яах лэр амар амгалан алдагдаад байгаа айц нам айц давтаад байна гэдгээ та таньж авах юм. Тэрийг таньж авах юм бол тэрийг бодохоор амар амгалан алдагдаад санаа зовоод байгаа айц давтаад байгаа тэрний та эсэргийг бодох хэрэгтэй байна. Уг нь эсэргийг бодож байна гэдгийг би эсэргийн бодлоо гэж бодсон чинь өөрөө эсэргэн гэж санаж байч эсэргийн бодож чадахгүй бол үр дүн өгөхгүй л дээ. Өгөхгүй. Тийм учраас та тодорхой төвшөнд энийг судлуул өгөн тустай. Судлуул. Хүн хүний зовлон өөр юм. Хүн хүний асуудлууд их баг. Дээрэс нь өргөн цар хүрээтэй эсвэл одоо цар хүрээ нараа хумигдмал гэх байдлаар харьцангуй өөр байна л да. Ийм өөр байгаа учраас хүн өөрөө түүнийг мэдэрч зохицуулна гэдэг бас тодорхой хэмжээний уур чадвар суралцах, судлах хэрэгтэй ийм болж байна. За би энэ таны асуултыг хураангуулаад санаа зовнил айцыг хэрхэн одоо санаа зовхгүй байх вэ? Та сэтгэлийг сайн хянаад ямар бодол төрөхөөр би санаа зовоод байна бодлоо тодорхой болго. Тэр тодорхой болгоул тэр 50 байх үед ийм бодол би автаад байгаа эн чинь болохгүй. Нэг жишээ авъя. Одоо ээж 5 хүүхдээ ээж байя гэж бодъё. Тэгэхээр 5 хүүхдийн 3 нь амьдралд гайгүй яваад 2 нь нэг жаахан тийм байлаа гэвэл ээж ерөөсөө тэр 2 хүүхдөр бол гол анхаарал тавьчихдаг. Ерөөс энэ 2 л муу яваад ивэл би зовно. 3 хүүхдтэй одоо хэлэх юм шүү дээ. Ээж нь сайн уу яамаар байна? Энэ 2-ыг л та нар сайхан болгож. Гээ зовоод байхад тэр ээжийн сэтгэл одоо санаа зовж байгаа. Санаа зовхгүй байхад гол саад болж байгаа юм. Тэр 2 хүүхэд зовоод байна. Тэр 2 зовхгүй байвал гэдэг бодол бодит өөрийн нөхцөл байдлаас хэтэрсэн. Хэтрүүлээд бодоод байгаа тэр бодол ээжийг одоо санаа зовоод байна. Тэгвэл тэр ээж түүнийг арилгахын тулд би ингэж бодлоо гэд юм өөрчлөгдөхгүй байна. Энэ 2 хүүхэд өөрсдийн урдын хураасан үйл гэж юм байна. Энэ нас урд насанд байж болно. Энэ насанда магадгүй хэрхлүүлсэн юм уу? Магадгүй их одоо яадаг юм. Араа буруу хүмүүжүүлсэн юм байна. Тэр буруу хүмүүжнэ гэдэг чинь буруу бодол нь хүчтэй болсон. Буруу дадал нь их зуршил нь нэлээд лав болчихлоо. Тэр буруу хүмүүжэл нь буруу. Түнээс болоод өөрөө өөрийгөө авчиж чадахгүй юм шиг. Тэгэхээр энэ хүний ийм сэтгэл байгаа цогт боломжгүй. Тэгэхээр би ганц ингэж бодлоо гэдэг үүн гарсан. Үүнийг засч болохгүй юм бол би санаагаа зовоод яах засч болохгүй юм байна. Хэрвээ засч болохоор юм бол би санаагаа зовоод яах вэ болох юм байна гэж санаагаа битгий тавгуутул гэж ялц. Эдгээр гихмэт үндслүүд учир шалтгааныг бодоод
Энэ хүн өөрөө хичихгүй бол арахгүй юм байна. Энэ хүн өөрийн үүл гэж юм байгаа. Тэр нь боловсрохд бурхан ч одоо миний өмнө бодитэр залраад мотраа сонгосон ч амтын зовлон мотраараа арилахгүй гэж бурхан бош айлцсан шүүд. Үгүй юм байна гэж та бодит байдлыг олон талаас нь яг бодитоор харж чадвал 50 бол. Тэгвэл ингэчүүл гэж бодоод өөрийг зовоод байгаа бодол энэ боломжгүй байна гэдэг ийм бодлоор яг эсрэг нь бодно гэдэг тэр байхгүй. Ингэчүүл уг нь сайн сайндаа гэж бодоод шаналж байгааг үгүй ингээд боломжгүй байна гэдэг бодол чийг эсрэг нь болж байгаа. Тэгэхээр яг эсрэг нь оноо гэдэг жишээ нь иймэрхүү байдаг. За цаашаа бас яа зөрөгтэй байх вэ? Хүн бодит байдлыг зөвөр нь харж бусдын төлөө хэдий ч нэ бодож чадна та зөрөгтэй байж чадна. Хүн өөрийгөө их бодоод ирэхээр л хүн аимхай болдог. Хүн өөрийгөө их бодоод өөртөө ч хилээд ирэхлээр зөрөг хүч гарахгүй болчтой. Нэг нь бодит байдлыг нэг хэцүү юм тулгарлаа гэхэд тэр хэцүү юмыг улам хэтрүүлж одоо. Нэг хүн туслая гэхэд тэрийг туслан ихээр ийм гээд буруу тал руу хэтрүүлж одоо ирэхлээр зөрөг ирдэг. Ийм учраас товчхондоо та яа зөрөгтэй болох вэ? Тухайн айдас юм шиг юм болоод байгаа энийг юунаас болоод байна? Энэ мань өөрөө мөн чанар нь юу вэ? Уг шалтгаан нь юу вэ? Энээс гарах гарцсан юу вэ гэдэг та бодит үнэн бодит байдлаас нь харж чадаж энийг би яаж даван туулах вэ? Өнөөдөр нэг ээж хүн бэ? Эсвэл одоо нэг залуу хүн бэ? Амьдрал зохиогоо хүн бэ лээ гэхэд би энийг өөрийн үр хүүхэд тань ижил аав ээж эдгэр хүмүүсийнхээ сайн санаат тул би энийг даван туулах хэрэгтэй. Би хэрвээ өнөөдөр ингэх юм бол энэ хүмүүс яах вэ? Сэтгэл нь яах вэ? Би тэгж болохгүй шүү гэж ингэж одоо цаад хүмүүсийн төлөө бодохоор зориг ирнэ. За бурхны номонд юу сургадаг вэ гэдэг нь энэ талаас нь би тайлбарлая гэж бодлоо. Өөр юм байна. Бурхан болсон хүн байн зүйлүүдэд байгаа нь ямар очир тавэ? Энэ юм уу те? Тэг хүн хүн ара өөр байдлаар тохоо өдр болох байдаг байх л та. Заримдаа бол буян нэгч юмаа гэж бидний жаахан багт настай өвөө эмээ нар мөн тэгж бидний буян сайн хийгээ захдаг байсан. Ямар байдлаар зүудлэгч юм гэдэг нь бас ялгаатай юм байна. Магадгүй тийм ээ. Би нийгмийн сайн сайхны төлөө эсвэл гэр бүлдээ ч юм уу өөрийн бодолтой гаргаж үг үйлдэлтэй буруу байсныгаа засаад дэвшил гаргахад их тийм баярлсан тэрийг сайшаасан байдлаар ирж ивэл бас арай өөр. Эсвэл одоо би хэцүү байна, зовж байна гэж ийм байдлаар одоо зүудлэгдвэл зарим тохиолдолд дараа төрөлд уусч хэцүү явсан болов гэж ийм тохио байж болно гэж ингэж байдаг. За энэ бол адилгүй байна. Хамгийн одоо зөв зүйл бол нэг талаас буян нэгч байна. Би буян хийя гэж. Буян хийнэ гэдэг нь та өөрөө буяны сэтгэлийг төрүүлж үгэн дээрээ буяны үг, үйлдэл дээрээ буяны үйлдэлийг сангичаа. Цаг зав нь болоод нөхцөл нь бүрдчихвэл хийд оо сүм дуганд очиж бурхан шүтэндээ сайн залурч даатгах. Энэ бас зүгээр хол залурах, яг өмнө нь очиж залурах хоёр өөр. Тэр орчинд нь очих бурхан шүтэн байн хурал урсны хүчээр энерги нь их өөр болчихдг юм тэр орчин. Ийм учраас ингэж буян хийгээсэ. Хэрвээ одоо их таагүй юм зүудл бол хамгийн зөв юм одоо юуч байла гэсэн таагүй юм зүудл бол за энэ миний зүуд дээр ингээд өнгөрөх болтох вэ? Зүуд дээр өнгөрлөө гэж бодох. Хэрвээ сайхан юм зүудл бол за энэ урт удаан олон хүн тустай болж энэ ингэж эрэг үр дүн болж одоо олон хүнд эрэг үр дүнгээ өгөөсэ гэж ингэж одоо бодох. Энэ нь бол сайн түүнээс биш. Тагу зү зүдлэгээл тэрнээсээ шаналх. Эсвэл сайхан зү зүдлэгээд хөөрж омгших энэ хоёулаа буруу гэж ингэж одоо бас номон дээр айлцсан байдаг. За өнөөдөр бидний цаг ингээд өндөрлсөн байна. Хураасан буйна та бүхэн сайн зориулах хэрэгтэй. Зориулна гэдэг нь юунд яаж хийдгийг хэрвээ мэдэхгүй юм байвал өмнө миний чадлаараа тайлбарсан тайлбартайгаа тэрийг бас олж сонсоорой.
Çambal bavye cedara çembadan kundu sambo deyan devşende dedan gunce ceso darloş. Geva dedan tanca ravdon. Tüysan şevbe calva tanca ce ova kandla çoğdon ava. Takşan gibi zava degonca sambo ceca ravdon ovarac. Dagi jine sabi gewa de dandan doba gundla gampen. Chabara jizun losan dawai. Denbi nimbo rindon salche sho. Daso namji chöydan tumbi chen. Chetara samba yichen dhubat. Naton gikso bardo chöbez. Ne bara şey bara cince lavdü son. Zaten bu kısa hamrara bu intin daha mı besiyor?